Улаанхад хотын хишигтэн хошуунд сод хэмээх монгол үүдэн эмнэлэг байдгийг нутгийн олон андахгүй. Уламжлалт монгол анагаах ухааныг сурч, судалж, өвчнийг эдгээн архагийг анагааж, хүн зондоо тус буянаа хүргэн эрүүл нийгмийн бүтээн байгуулалтад хувь нэмрээ оруулж яваа оюун сод, сод билэг хоёрын үелсийн гараа эндээс эхтэй. Манай бага байхнаар өвөө манай өвөө эмч. 제가 багасаа өвөө өм түн өм нэрнэ 제가 чога одоо дагаад өм найрсаар байж байгаад багасаа мал одоо монгол эмнэлгийг ойлгоно. Тэр ойрцоор байж байгаад эмч болно гэх тийм хүсэлтэй сууж. Тэгээд сүүлд нь Ордост Монгол төвд эмнэлэг сурах гэсэн. Монгол эмнэлгийн төгсөж гарч ирээд бид хоёр хамгийн түрүү одоо Ордосын монгол эмнэлгийн хороонд бага идлээ. Одооны энэ олон улсын монгол эмнэлгийн хороонд бас яах нэг жил суулаа. Сүүлд нь Улаан монгол эмнэлгийн хороонд бас нэг жил суулаа. Тэгээд Гишгэтэнд ирээд жил сууссаны дараа бид хоёр энэ монгол эмнэлгийн хороонд урж жалжээ. Ураад тэнд 5 жил ажиллажээ. 5 жил ажиллаад одоо сүүлд нь ч одоо чаган сайхан болоод засаг төрөөс дэмжиж одоо энэ монгол эмнэлэг хийх ихээр дэмжиж. Тэгээд бид нь одоо тохиол гаргаад өөрөө гарч ирээд одоо энэ монгол эмнэлэг хийгээд 5 6 жилийн үргэлжлэжээ. Өргүү бол баян, өвчнгүй бол жаргал гэдэг. Эм барьж өвчин заснаа гэдэг хүн зондоо аз жаргал авчрах буянтай үелс. Оюун сод эмч эмчилгээнд ашиглах эм тангаа өөрөө найрдаг төдийгүй эмд орох өвсөн ургамлаа ч өөрөө түүж уламжлалт анагаах ухааныг утга ёсоор нь уламжилж яваа нэгэн. Манай нэг Гишгэтэнд авчил бол одоо монгол эмнэлгийн их олон шоо, монгол эм ургаж. Бараг одоо бидний хэрэглэдэг нь 100 жил байна. Бидний одоо гол түүдэг нь бол 50 90 жилийн өмнө одоо энэ голын хажуугаар ургадаг. Тэгээд башиглаа. Эсвэл манай одоо бонгаа ахталчаа энэ эрхтний гар ахтал олон олон жилийн хүрээнд байна. Ихэнх эмээр бид нутгаасаа бол олоод дийлчихнэ. Одоо яг ургадаггүй бид нар ар уур юм уу, бар уур юм уу тийм мэт одоо төвдөд л ургадаг нэг бол юм байхгүй. Бусд нь бол бараг манай энд бол хангалттай хүрч байна. Монгол эмнэлгийн одоо нэгэд одоо Европ эмнэлэг бол жавал машины түшиглэнэ. Бид Монгол эмнэлэг машингүй байгаад үжиж бас болно гэсэн үг. Машинтай бол одоо ярангуй гэнэт тод ч та. Тэгвэл машингүйгээр бид бас одоо үжих юм уу, асуух юм уу, судал барилж хүрэлцэх юм уу. Энэ үжигээд энэ өвчнийг бол тодол дээр нь тэр мөртөө өөрийн өвс нутагт гардаг өвсөн юмаар ургуу үйлдэл байхгүйгээр одоо бид хоргуугаар одоо урхгийн сайхан бас тийм гэсэн үг. Тэгвэл одоо одооны шинэ маягийн машинаар ингээд тодлуул гэн нэрлэх тод шүү дээ. Одоо шинэ маягийн машинтайгаа уялдуулаад бидний энэ Монгол эмнэлгийн засал эргээд Монгол эмнэлгийн эмөөрөө ингээд засвал одоо өвдний эдгэхэд, өвдний тодлоход улам одоо тод болно шүү дээ.